мөрөөдөж олно. Гэхдээ л өөрөө тэрийг зоригтой мөрөөдөх хэрэгтэй. Түүнээс би мөрөөдөж байна гэд дээш хараад ивэл яагаад ч бүтггүй. Манайх ч одоо нэг үе бодвол ингээл тэрэгцэртэй хүн байсан ч юм хийгээл явж гин. Нэг гартаа оруулсан багт юу н ямар ч мэрэгжил гартаа оруулсан байхад бол тэгэл ерөөс нь насан туршийн л мэрэгжил штэ. Ерөнхийдөө бол миний нэг нүд хардаггүй, нэг нүд нь жоохон сулвтар хараатай. Тэгээд энэ хараагаа бол ер нь бол багасаа бэрхшээл тооцоогүй. 25 жил та хаагуур явсан юм бэ л гэсэн. Би 16 настайгаас гүрвт орох хэрэгтэй байсан юм билээ. 17 оноос эхэлж би гүрвт орсон. Эмчлэг харга бол байхгүй. Ерөөсөө хаач байхгүй. 2023 оны байдлаар Монгол улсын нийт иргэдийн 3.2% буюу 111,228 иргэн хөгжлийн бэрхшээлтэй байдаг гэсэн судалгаа байна. Эдгээрийн 63,798 эрэгтэй, 47,430 эмэгтэй иргэн байдаг. Эдгээр том баримтын 39.7% нь төрөлхий, 60.3% нь олдмол гэсэн судалгаа гарчээ. Миний одоо ингээд мөрөөдөл бол би одоо ингээд байр биш. Одоо ингээд хашаандаа нэг ингээд маш гоё байшинтай болоод одоо тэгээ би өөрөө болохоор шүн гардаггүй. Одоо ингээд надад бол хамгийн хүнд асуудал бол ерөөсөө л одоо нойлны асуудал. Одоо би хаанаас нь яавал би нэг ингээд нэг өөртөө тохирсон ингээд байшинтай бочих уу гэж бол ПСС маш их судалсан. Доктортой хөгжил 2030 хөтөлбөрийг анх 2012 онд Рио де Жанейро хотод улс орнуудын төрийн тэргүүнүүд оролцсон Нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжил баг хурлын үеэр санаачилсан. 2015 онд Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 70 дугаар чуулган болж доктортой хөгжлийн 17 зорилго 169 зорилтыг баталсан. Доктортой хөгжлийн зорилтуудад тулгуурласан сүүлийн жилүүдэд хуваарай бизнес эрхлэгч иргэдээс эхлэн томоохон компаниуд тэр дундаа банк санхүүгийн салбарынханд хөрөнгө оруулалт хийх, санхүүжүүлэх замаар олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаль орчин, нийгэм, эдийн засагт ээлтэй байдлыг эрхэмлэх болсон. Эдгээрийн нэг нь төрийн банкнаас санаачилсан байгаль дээлтэй бизнес эрхлэгчдийн бүтээгдэхүүн үйлчилгээг олон нийтэд сурталчлан таниулах, борлуулалтыг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлж, бизнесийн хамтын ажиллагааг өргөжүүлэх, нөгөө талаас иргэдэд байгаль орчинд ээлтэй сонголт хийх боломжийг бүрдүүлж, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд мөрөөдлөө биелүүлэх боломжийг нь олгосон цогц шийдэл бүхий Монголын анхны ногоон үзэсгэлэн худалдаа юм. Амны орон сууцны шинэ технологийн шийдэл, өртөг бууруулах боломж, чанар стандарт, ногоон зээлийн хүртээмжийг нэмэгдүүлэх боломж, сэдэвт хэлэлцүүлэг, мэрэгжлийн экспертүүдийн илтгэлийг иргэд харилцагчдад нээлттэй байдлаар зохион байгуулж, салбарын мэрэгчлэнүүд болон эрчим хүчний хэмнэлттэй шийдлийг эрэлхийлэх сонирхол бүхий иргэдийн дундаас гарсан олон санал санаачлагыг хүлээн авч бодит ажил хэрэг болгосноо үр дүнд хүрч эхлээд байна. ПСС судлаад явж итэл төрийн банкны үзэсгэлэн болсон. Тэрэн дээр би баруун дөрвөн замын үйлдвэрчний соёлын төв ордонд болоход би тэрэн дээр шууд очиод би уучраа хэлсэн. Одоо танах ингээд урьдчилгаагүй болсон юм биш үү? Бүр надад бүр үнэхээр ашигтай болсон байна. Тийм болохоор зэрэг би энэ байшинг яаж хийж байгаа бариулъя надад туслаач гэд. Тэгэнгүүт манайх зураг төслийг ингээд гаргаж өгнө. Тэгээд компани та өөрөө сонгочих гэсэн. За бид бүхэн бол одоо 2022 оноос үйл ажиллагаа явуулж одоо 3 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Одоо өнгөрсөн 3 жилийн хугацаанд бол бүтээгдэхүүнийхээ хөгжүүлэлтийг одоо хийсээр өнгөрөх онд яг интерлок блокны бол анхны туршилтын байшинг барьсан. Тухайн байшинг бол эрчим хүчний хэмнэлтийг гаргаж үзэхэд яг дүн өвлийн хүүднээр 3 сарын хугацаанд бол үндсэндээ 1 сарын цахилгаан зардал нь цэвэр 110 мянга гарч ирсэн. Тухайн байшин бол 80 м2 хэмжээтэй байшинг барьж дууссан. Тэгэхэд бол нэмэлт дулаалгагүйгээр зөвхөн хийж дуусгахад тийм өндөр үзүүлэлтийг үзүүлсэн байгаа. За бид бүхэн нийгмийн хариуцлагын хүрээнд захиалагч даваа сүрэнгийн байшинг метр квадратыг нь бол одоо сая 715 мянган төгрөгөөр хүлээлгэж өгсөн байгаа. Ер нь бол гадуур барилгын компаниуд 2 сая 500-аас 3 сая хооронд одоо бүрэн томолч байт юм уу янз бүрийн мак блок байшингуудыг барьдаг байх. Бид нэр яагаад одоо нийгэмд хямд өртгөр байшинг бас барьж болохгүй гэж тэгээд дундч болон тэднээс доош давхаргын хүмүүст одоо хэрхэн хямд чанартай байшинг барьж болох вэ гэдгийг одоо Монгол залуучууд өөрсдөө хийж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань дан ганц группээ аваад амьдраад байдаг улсууд биш ээ. Өөрсдийнхөө боломж олцоогоор хөдөлмөр эрхэлж өөрсдөө нэмэлт орлоготой байдаг. Боловч энэ нь болохоор зэрэг төрөөс одоо хэрэгжүүлж байгаа ипотекийн зээлэнд бол хамрагдахад учир дутагдaltaй байдаг юм. Энэ учраас уг орон сууцны маань одоо
төслийг санааж туулсан шалтгаан маань инээ. Тухайн хүмүүсийнхээ орлогод нь нийцүүлсэн орон сууцны одоо хөтөлбөр байж үж хүмүүс маань хамрагдах боломжтой болно. Энэ л манай одоо төсөл санаачлах гол үндэс маань болж өгсөн юм байнамаа. Тэгээд энэ төслийг маань харин Төрийн банк дэмжиж мөн барилгын зургийн компаниуд дэмжиж оролцоод төрүүчийн барилгууд одоо ингээд баригдаад эхэлж байна. Бүр азлаа, бүр мөрөөдөл бүр хаяанд ирнэ. Тэгээд би ингээд Баян Монголын Төрийн банкны эдийн засагчтай уулзаад за одоо намайг ингээд нэг сайхан судлаад одоо ингээд би одоо ингээд өөрөөсөө ингээд ер нь өөрийгөө нэг хараагүй төвшил тооцоогүй гар амьдрал зүтгэсээр агаад тэгээ одоо яалтчгүй би үнэхээр ингээд хараа мотоц өссөн идэг гэдгийг илэрхийлэх юм. Гэтэ одоо баг ойлгомжтой болсон бах уу? Яг гэвэл би толинд хардггүй, толинд анхаарал ачаалбагдлаа өгдөггүй. Үсэнд гарт орсон болохоор үснийгээ бүр ингээд дахин толгой эргүүлээд идэггүй. Ерөөсөө л байрлалаа олцсон болохоор тэгэл миний сам хаана явах уу? Хүнд алдаа байгаа тэр алдаагаа хаанаас харах уу гэдгийг ажигладаг болохоор зэрэг тэгэл ерөнхийдөө тэгэл хүнтэйгээ нэг за яадсах уу гэж ойлгоцсон л бол тэгэл бослоо суулаа. Нийтэд хүртээмжтэй буюу хүртээмж гэж яг юу вэ гэхээр өндөр настай хүн, хүүхэд, хөгжлийн бэрхшээлтэй, төр зүрийн гэмтэлтэй, янз бүрийн насны хүн, янз бүрийн амьдралын явцад тэр байшиндаа орж гарахад ямар нэгэн саадгүй, байшин дотроо амьдрахад хүний тусалцаа авахгүйгээр амьдрах бололцоотой байх тэр нөхцөлийг хүртээмжтэй гэдэг. Тэгэхээр энэ хүртээмж гэдэг маань зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй хүнд хамааралтай зүйл биш. Энэ бол нийгэмд байгаа бүхэл хүмүүсүүдэд хамааралтай. Хэтэрхий хямд төсөр бол тэгэл худлаа болно шүү дээ. Барилга чинь бүх хотын хөвдөж тэр эрчим хүчний хэмнэлтийн хөвдөж тэр дулаалгын хөвдөж тэр юм хямд болох тусмал чанаргүй болоод эхэлнэ. Чанартай дулааны алдагдaltaгүй байшин л байхад. За эрчим хүчний хэмнэлтийн гэдгийг хэн тодорхойлдог вэ гэхээр барилгын эрчим хүчний аудиторууд гэж одоо тусгай сургалтанд суусан эрх бүхий тэр улсууд байдаг. За энэ улсуудаар ерөнхийдөө зураг төслөөр нь тооцоо хийгээд тэр норм дүрмийн хэмжээтэй харьцуулаад хэдэн хувь хэмнэлсэн бай. За энэ хэмнэлтүүд одоо 20, 40, 60 гэсэн ялгаатай энэ хэмнэлтүүдээр одоо зээлийнхээ бүтээгдэхүүнийг бас хөнгөлөлтөөр тоосдог ийм зарчим ийм аргачлалыг одоо нэвтрүүлээд явж байгаа бид бүхий таатай байгаа. За тэгэхээр энэ зээл, энэ хөнгөлөлтөө, энэ боломжуудыг хүн яаж хүртэх вэ гэхээр энэ бол хацсангуй бас одоо давуу талтай ийм боломжууд. Тийм учраас хүмүүс барилгынхаа зургийг маш сайн зөв цэгцтэй хийлгэх ёстой. Мэргэжлийн үнээр тэгээ барилгын эрчим хүчний аудиторуудаар үнэлгээ хийлгэх ёстой. Хэр хэмжээний хэмнэлт гарсан байна гэдгийг тодорхойлуулах. За ингээд энэ тодорхойлолт зураг өсөлтөөгөө Төрийн банкн дээр очиход бол үндсэндээ энэ зээлийн аль шаардлага аль боломжинд нь хамаарагдахад тодорхойлоод энэнийг бол одоо хөнгөлөлтөө зээлэнд хамаарагдах маш боломжтой давуу тал бий болж байгаа гэдгийг хэмжүүлмээр байна. Эрчим хүчний хэмнэлтийн амны орон сууцнд үзүүлэх хөнгөлөлт ба зээлийн хөв. Энгийн хашаа байшинда жилийн 20.4% хүүтэй зээл олгодог бол 20-40% хэмнэлттэй байшинд жилийн 14.4% хөв. 41-ээс 60% хэмнэлттэй байшинд жилийн 13.2% хөв. 61%-аас дээш хэмнэлттэй байшиндаа жилийн 12% хүүтэй зээлийг олгодог байна. Манай байшин айгуу гоё. Би бүр нөгөө нэг тэр ингээд ороод яасан чинь тэр нөгөө 0 дүүшийнх нь нөгөө айгуу том. Одоо ямар ч байран ингээд тийм том сайхан цэлгэр 0 дүүш харагддаггүй. Манайх тэгсэн чи юу вэ? Би бүр нөгөө өөрөө жоохон тийм ариун цэврийн юм. Одоо ч юм уу одоо нөгөө миний мөрөөдөл чинь одоо 0 дүүшл мөрөөдөл ч дээ ерөнхийдөө бас байшингаасаа гадна. Тэгээд би хамгийн түрүүнд нэг 0-нд амир өрөөнд нь амир баярлсан чөлөөд өөжөө тэгээд гоё тэгээд одоо ингээд манайх одоо ер нь дууссан байгаа. Айгууч богино хугацаанд барьж өгж гэн. Тэгээд одоо энэ Төрийн банкныхаа хамт олон одоо юу гэдэг надад ингээд тусалж дэмжсэн бүх хүмүүст үнгээр баярлж талархаж байна. Тэгээд миний энэ хөдөлмөрлөе гэж хэмжиж байгаа одоо энэ хүсэл ингээд дэм болож тэ намайг бүр ингээд асар ихээр дэмжиж ингээд миний хүсэл мөрөөдийг биелүүлж өгч байгаа. Үнэхээр баярлалаа.